хүний төлөө эх орон чинь юу хийж чадах вэ гэж асуухаас өмнө та өөрөө эх орныхоо төлөө юу хийж чадах вэ гэж асуу. Young Fitzgerald. Сайн байна уу хүн төлөөчтэй. Өнөөдөр орой манай де-факто нэвтрүүлэгт боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэгийн захирал нацагдоржийн инх туя өргөдөж ирээд байна. Сайн байна уу? Сайн байна уу? Нацагдоржийн инх туя. Нацагдоржийн инх туя нь Монголын боловсролын салбарт идэвхтэй үйл ажиллагаа явуулж буй төрийн бус байгууллагуудын нэг болох Монголын боловсролын холбооны гүйцэтгэх захирлаар ажилладаг. Энэхүү төрийн бус байгууллага нь Монголын нийт нийгэм хүрээлэнгийн хэрэгжүүлсэн боловсролын хөтөлбөрүүдийн үргэлжлэл юм. Энхтия өмнө нь Сорсын санд 7 жил ажиллаж байсан. Тэрээр Монгол улс даяар хэрэгжүүлсэн Read School Based Reform нэртэй сургалтын хөтөлбөрүүдийн удирдагч, зохицуулагчаар ажиллаж байсан. Түүнчлэн 93 дугаар дунд сургууль, Инхтавны корпус, Монголын бизнесийн хөгжлийн агентлаг, англи хэлний хүрээлэн зэрэг байгууллагуудад 7 жил ажилласнаас гадна арьс ширний үйлдвэрийн үйлчилгээний хилцээний барилгын төвчөнд 3 жил ажилласан. Мөн Улаанбаатар хот дахь мэрэгжлийн сургалтын коллежид техникийн зургийн багшаар 3 жил тус тус ажилласан туршлагатай. За юуны өмнө та энэ байгууллагын тухай их товчхон эхлээ танилцуулж. За боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэг бол төрийн бус байгууллага. Байгуулагдаад 6-7 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. Монголын одоо боловсролын салбарт ажиллаж байгаа нэгэн одоо том төрийн бус байгууллагын нэг. Манай байгууллагад үндсэн гол чиглэл нь багшийг дэмждэг. Яг одоо нөгөө үйлчлэх одоо бүлэг хүмүүсэнд багш нар. Энэ маш сонин байгууллага. Энэ тухай үед дэлгэрэнгүй ярина. Түүнээс өмнө та яаж ягаад одоо та бол Бурногийн техникийн дээд сургуулийг төгссөн инженер хүн те үйлдвэрийн том төхөөр яаж яваад боловсрол руу орчтой? Тий. Үйлдвэрийн механик инженер мэрэгчлэр Чехэд сургууль төгссөн. Бурно хотод одоо Моравийн нийслэл те. Тэгээд төгсөж ирээд мэрэгчлэр ажиллаж агаад үйлдвэрт ажилласан би бол үйлдвэрт ажиллаж ирсэн. Дараа нь одоо үйлдвэрийн ажилласаа бас өөрчлөлт хийя гэд яг тэр чиглэлээрээ техник мэрэгжлийн коллеж гэж байсан. Хөнгөн үйлдвэрийн техник мэрэгжлийн коллеж тэнд багшилсан. Тэнцээ олвол одоо голдуул нөгөө техникийн шугам зураг зааж ирсэн л да. Тэгээ тэнцээ бас нэг 3 жил багшлаад за энэ юу н багшлах их зүгээр юм байна гэж бодсон. Тэгээд бас манай ээж аав хоёр ч өөр нөгөө багш нар хүмүүс. Тэгээ манай гэр чинь ерөөсөө л тэр одоо хаана багшиж байсан? Манай аав багшийн сургуулийн захирал хийж байсан. Хамгийн сүүлд тэтгэвртэй харахтаа. Асуударж байгаа. Тий. Тэгээ ер нь багш байсан хүн. Аа манай ээж бол одоо бас одоо ороч гэсэн багшаа хийж байгаа. Сэтгэл судлаач мэрэгчлэлтэй Нина гэд хүн байдгийн. Тэгээд ер нь гэрте багасаал дандаа л манай гэрт чинь багш нар ирдэг. Тэгэл ээж аав хоёр ч нийлээд л ажилтдаг, ярьдаг. Тийм байсан. Тэгээд ер нь чи ер нь багш болвол их зүгээр юм шүү гэж бас ээж аавын нөлөөлөх байсан л та. Тэгээд би дараа нь тэр үйлдвэрийн ажилласаа бүр гараад англи хэлний багш хийсэн. Тэгэхээр би англи хэлийг өөрөө багшлангаа сурсан. Хүүхдүүдэд яг 10 настай хүүхдүүдэд яг ABC гэсэн зааж эхлэв. Өөрө сураал, өөрө бэлдээл маргааш ноч цаагаал тэгэл сураал тэгээ англи хэлний багш хийгээд сургуульд албагдахгүй юу. Тэгэл багшилсан нэлээд 6-7 жил багшилсан. Тэгэл багш болцсон. Тэгснээ яванда тэгэл за багш хийж үтсэн юм чи одоо бас нэг тий жоохон одоо арай тийм бас нэг өшөө хөвчгөр арай өөр хувь нэг оруулахар юм юу вэ гэд зарлалын дагав би ажилд орж ила Сорсын цанд боловсролын хөтөлбөр дээр. Тэгээд боловсролын хөтөлбөрийн туслах ажилтаа авна гэд 98 онд. Тэгээд таны энэ байгууллага Сорсын сан Монголд байгуулсан Сорсын сангаас тасарч гарсан байгууллага боловсролынх нь багш нарт зориулсан хөтөлбөрийг аваа тийм ээ. Тий. А танай байгуулгын үндсэн зорилго юу вэ? Боловсролын хамтын ажиллагааны нийгэмлэг гэдээ манай энэ төрийн бус байгуулгын яг үндсэн зорилго нь сургууль багшийн хөгжлийг дэмжин. А гэхдээ сургууль багшийн хөгжлийг дэмжихдээ бид нар одоо сургууль тамаатай хүүхдүүдийн одоо энэ хүүхдүүдэд ямар л одоо хамаатай талууд байна. Бүхэл талуудын оролцоог тий түншлэлийг
нийлүүлж одоо энэ улсуудын бүгдөө ингээд оролцоотойгоор сургууль багшийг хөгжүүлээд сургууль багш нар хөгжнө гэдэг маань хүүхдүүд маань хөгжөөд Монголын одоо ирээдүй чанартай ирээдүйтэй хүүхдүүд төрүүлж гаргах ийм зорилготой байгууллага нэлээд өргөн утгатай. Танай байгууллагын вебсайтын дээр тий байгууллагын алсын хараа бол залуу үеийнхэнд ардчлалын үндсэнийг ойлгоход туслана гэж байгаа. Юу гэсэн үг? Тий. Одоо бидний хийж байгаа энэ бүх үйл ажиллагаа, явуулж байгаа хөтөлбөр төсөл бидний ажил бол багш нараараа дамжуулж хүүхдүүдтэй одоо энэ үнд зүйлийг бий болгоно гэдэг маань ерөөсөө л одоо хүүхэд төрөөл тийм ээ одоо хөгжих явцдаа аливаад оролцоод сурдаг өөрийнхөө тухайн одоо иргэн гэдэг утгаараа хөгжинэ. Аливаад оролцох хэрэгтэй, суралцах тэгш хэрэгтэй. Хариуцлагатай, аливаад хариуцлагатай ханддаг, чадвартай болох. Тэр энэ бүгд чинь нийлээд өөрөө тэр одоо үнэт зүйл болж ирж байгаа. Тэгэхээр энэ үнэт зүйлийг багаас нь бүр бага наснаас нь өсвөр наснд нь те ингээд төлөвшүүлэх манай одоо гол зорилго тэр байгаа. Гэхдээ бид нар энийг багш нараараа дамжуулж хэрэгжүүлнэ л гэсэн. Тэгэхээр бага насны хүүхдүүдтэй багш нараар нь дамжуулж нөлөөлнө гэсэн санаа байна тийм. Тэгэхээр хуучин цэцэрлэгийн систем яслийнхэн тэргээд хүн болгон орох боломжтой байлаа да. Одоо болохоор бол яхаа мөнгөний зөксөөрөө тийм чанараар нь хуваарлаад хүмүүс авж дээ тийм. Тэгэхээр энэ бага насны хүүхдүүд зориулсан та нар юу хийдэг юм? Програм хийдэг юм уу? Ямар чиглэл та тодорхой чинь дээр ярихгүй. Бага насны хүүхдийн хөгжлийн хөтөлбөр гэж байгаа. Тэр нь бүр насаар одоо төрөөд 3 нас хүртэл 3-аас 5 нас хүртэл гэдэг хүүхдийн хөгжлийнх нь онцлог дээр тулгуурласан. Энэ хүүхдийг хөгжүүлэхэд багш хүн ямар одоо чадвартай байх вэ? Юу мэд ямар юм мэдчих хэвтэй гэдэг. Тэгээд тийм хөтөлбөр байна. Тэгээд бид нар багшаа тэр хөтөлбөрийн дагуу сургадаг. Тэгээд сурсан багшийнхаа ажлыг бас үнэлдэг өөрийн гэсэн одоо аргатай системтэй тий. Тэгээд багш маань өөрөө тэр хүүхдүүдтэйгээ багаас нь энэ хүүхдийг яаж хөгжүүлэх үү? Энэ хүүхдэд яаж заах үү? Тэр арга барилыг сурж ийдсэн юм шиг. Багшийн сургуулиас ялгаатай нь юу юм бэ? Ялгаатай тий. Бид нар одоо манай боловсролын салбарт багшаа бэлдэж байгаа нь өөрийн тогтолцоотой шүү дээ тий. Гэхдээ энэ бол бас хангалтгүй гэж бид нар үздэг. Яагаад гэвэл боловсролын салбар дотор нь ажиллаж байгаа улсууд янз бүрийн ямыг олж харж байгаа шүү дээ. Одоо энэ албан сургалтаар, албан боловсролоор өгж байгаа одоо энэ багшийг бэлтж байгаа энэ арга барил дутагдaltaй зүйл байна. Юу вэ гэхээр яг одоо жишээлбэл математикийн багш бол математикийн одоо чиглэлийнх нь л одоо сургалтыг явуулаад байгаа жишээтэй. Одоо чи түүхийн багш гэвэл энэ түүхийг л одоо заа эзэмшүүлэн гэдэг. А бидний одоо яг илүү одоо чиглүүлж ажиллаж байгаа юм маань багш хүн гэдэг бол тэр математика заахаас гадна хүүхдийг судалдаг тий яаж хүүхдэд судлах вэ? А судалсныхаа үндсэн дээр хүүхдэд яаж хөгжүүлэх юм? За хүүхдийнхаа одоо хүүхдэд яаж бүтээлчээр уншдаг бичдэг болгох вэ? А яаж хүүхдэд үнэл хийн те энэ аргачлал энэ аргыг бид нар зааж өгдөг багш нартай эзэмшдэг энэ аргачлалыг зааж өгөх юм бол та ямар үндэссүр онол дээр тулгуурладаг өөр орны тодорхой жишээ байд юм уу энэ дээр чинь өөр хүмүүс ордог юм уу гадаадын хүмүүс оролцдог юм аа тий бид нар энэ хөтөлбөр чи олон улсын одоо туршлага дээр тулгуурласан хөтөлбөрүүд дандаа одоо соорсын сан гэж байхдаа тэр одоо олон улсад төвлөрийн зөвшөөрөгдсөн мэрэгжлийн сүлжээний байгууллагын гишүүн байдгаа учраас тэр одоо гишүүн байгууллагуудын хүрээнд бид нар өөрсдөө очиод тий сургалтанд нь суугаад мэдлэг олж ирээд энэ чинь Монголын нөхцөлд илүү тааруулж бас тий нөгөө адаптац хийж боловсруулад тэгээд тэрийгээ хүргэдэг. Тэр энэ бол яг одоо шалгарцсан олон жилийн одоо туршлагаар шалгарцсан аргад гэсэн үг л тий. Тодорхой насны хүүхдүүдэд дэлхийн хөгжилтэй орнуудад зааж байгаа тэдгэртэй ажиллаж байгаа тэр арга методолог арга хэлбэрийг Монголд та бүхэн оруулж ирдэг гэж би ойлгож байгаа нэв. Тий, болно тий. Ямар програм юу гэж нэрлэдэг вэ? Жишээлбэл одоо тэр бага насны хүүхдийн хөгжлийн хөтөлбөр гэж байгаа маань алхам алхмаар гэж бид нар орчуулдаг step by step гэж. За. Тэр нь яа. Алхам алхмаар л одоо энэ хүүхд бол хөгжих ёстой. Тэгээд энэ алхам алхмаар багасаа энэ хөгжил нь зөв тавигдаад цаашаа одоо тийм ээ өсвөр насндаа ирэхээр энэ хүүхдөд өөрөө өөрийгөө хөгжүүлэх бүрэн чадвартай бие даасан одоо багасаал иргэн болж төлөвшнө. Монголд хуучин хийж исэн бас энэ сургуулийн хүүхдийн энэ цэцэрлэгийн тийм ээ цэцэрлэгийн хүүхдийн тухай ярьж байгаа тийм баг насны. Энэ хүүхдүүд тийм